тавхны орон амгалан айлхыг мэдээ танилцуулъя. Улсын хурлын судалтай намын эвслийн бүлгүүд ээлжид хурлаанаа хийлээ. Намын бүлгүүд сонгуулийн тухай хууль болон бусад цаг үеийн асуудлыг хүндсэн байна. Тухайлбал Монгол Ардын нам нийслэлийн гэр хорооллын дахин төлөвлөлтийн асуудлыг хилэлцсэн бол шудраг ясан эвсэл Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан, сонгогдсон, томилогдсон өндөр албан тушаалтанд хариуцах тооцох тухай хуулийн төслүүдийг бүлгүүд тус тус хилэлцжээ. Монгол Ардын намын бүлгийн гишүүд нийслэлийн гэр хорооллын дахин төлөвлөлт холбоотой асуудлаар иргэдийн санал сэтгэлийг сонссон байна. Гэр хорооллын дахин төлөвлөлтийн 24 байршлын 94% нь газрыг нь ухаад хундам зүтгэн орхисон байсан байна. Жишээ нь Сүхбаатар дүүргийн 15 дугаар хороон дээр иргэний 2 давхар мансартай байшингийн газрыг чөлөөлж хундам зүтгээд 2.6 жил өнгөрсөн байдалтай байгаатай бүлгийн гишүүд газар дээр нь танилцжээ. Мөн дахин төлөвлөлт хийх нэр итлэлээр иргэдийн ийд хөрөнгө зүв усаар хандах тохиолдлууд гарсан гэж байна. Өдрлүүдийн зүгээс бол эдийн засгийн одоо энэ чадваргүй байгаа бодит одоо нөхцөл байдал. За иргэд газар дээр үйл хөдлөх хөрөнгө иргэдийн одоо газар дээр одоо байгаа үйл хөдлөх хөрөнгийг зохи төвшөнд нь үнлээгүй. Үүнээс бол одоо ойлголцол одоо бас өөр одоо ойлголцол зөрүүтэй байгаа байдлууд. За газрын үнлгийг хямдруулах метр квадратын үнлгийг 70-80 сая төгрөгөөр одоо үнэлж байгаа нь бас ойлголцлын үл ойлголцлын одоо гол шалтгаан бол бас болж байгаа юм байна. Шудрагс төвчлийн бүлэг сонгуулийн нэгдсэн хуулийн төслийг хэлэлцсэн.